2021 оны 7 дугаар сарын 18-ны ням гараг гэр бүлийн хосууд болох 35 настай гал сөнөгч Элайша Сноу, түүний эхнэр Джейми Сноу нар Мексикийн Канкун дахь далайн эргийн амралтын газарт ирсэн юм. Тэд жил бүр хурмынхаа ойг Мексикийн ямар нэг далайн эрэг дээр тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай байсан бөгөөд энэ удаад тэдний 10 жилийн ой тохиож байв. Хосууд жил бүр эрэхтэй эдгээр газруудад аюулгүй 5 тухтай үйлчлэгээ авдаг байсан ч харин энэ удаа тэднийг шал өөр зүйл хүлээж байлаа. Канкун хот нь Мексик улсын зүүн өмнөд хэсэгт байрлах Юкатаны хойгод Карибын тэнгисийн эрэг дээр орших аялал жуулчлалын хот юм. Тэр хот номин цэнхэр ус, чиглэг дулаан цаг агаар, үнэтэй тансаг зэрэглэлийн зочид буудлуудаар алдартай газар үлээ. Элайша болон Джейми нар далайн эрэг дээр орших тансаг зэрэглэлийн зочид буудлуудын нэг 5 оттой Роялтон чигт амархаар 21 оны 7 дугаар сарын 18-нд ирцгээсэн юм. Ирсэн өдрийнхөө турш тэд буудлын доор байх усан санд цагийг өнгөрөөсөн бөгөөд буудлын зарим амрагчдтай танилцсан амарч өнгөрөөсөн байна. Орой болох үед хосууд өрөөндөө ирж хэсэг амраад оройн хоолны үед өрөөнөөсөө гарч ирцгээж буудлын доор байрлах Аз хоолны газарт хоол идцгээсэн юм. Тэд хоолтой хамт сахи юуж байсан бөгөөд хоолныхоо дараа нэг давхарт байх баар руу бууж тэндээ оройг үргэлжлүүлэх шийдвэр гаргасан гэжээ. Хэсэг хугацааны дараа баар нь тэтэрхий чимээтэй байсан тул хосууд гадаа байх хэсэгт нь сууцгааж тэндээ хэд хэдэн өндөр градустай коктейл ууцгаасан байна. Орой 2 цаг үед Джейми нөхөртөө нислэгийн үед их ядарснаа хэлж өрөөндөө очин амархыг хүссэн гэсэн. Тухайн баар нь 23 цагт хаадаг тул нөхөр нь хаахаас нь өмнө тэнд ахин жаахан сууж байгаад хаах үед нь буюу цагийн дараа өрөөндөө очино гэд эхнэрээ явуулсан байна. Эхнэр нь үүний дараа ганцаараа өрөөндөө ирж унтсан гэжээ. Тэр өөрийн 4 цагийн үед сэрэхэд нөхөр нь байгаагүй. Өөнд нь эхнэр нь төдийлөн санаанд зовоогүй гэсэн ба нөхөр нь өмнөх өдөр нь тэдний усан сангийн дэргэд танилцсан амрагчдтай хамт байгаа байх гэж утсан байна. Гэвч түүний энэ тайван байдал удахгүй алга болж тэр 5 цагийн үед нөхрөө хайхаар буудлын онгорхой газруудаар орсон гэжээ. Хаанч нөхрөө олоогүй эхнэр нь буудлын хамгаалтын албанд мэдэгдэж өрөөндөө орон нөхрийнхөө утасны байршлыг өөрийн утсаараа хайсан ч нөхөр нь өрөөндөө утсаа орхин явсныг мэдсэн байна. Тэр үүнийхээ дараагаар ахин доош бууж наран шарлагын газар орчмоор Элайшаг хайхаар явсан юм. Наран шарлагын газараар хайсан ирэл нь амжилтгүй болж буудлын хамгаалтынхан ч нөхрийг нь хараагүй гэсэн. Тэр өглөө 8 цаг 30 минутын үед Канкун хотын цагдаагийн газарт хандсан байна. Цагдаад мэдүүлээд 2 цагийн дараа буюу 10 цаг 30 минутанд тэр цагдаагийн хилтэст өөрийн биеэр очин мэдүүлэг өгч үүнээс цагийн дараа 11 цаг хагасын үед цагдаа нар түүнд нөхрийнх нь жолооны үнэмлэхний фото зургийг үзүүлсэн гэжээ. Джейми яагаад цагдаагийн газар түүний нөхрийн жолооны үнэмлэхний зураг байгааг гайхсан байна. Учир нь хилээр нэвтрэх болон буудалд орохоос өөр үед тэдний бичиг баримт өөр хаанч хэрэг болоогүй. Тэр дундаа паспорт нь хэрэг болсноос нөхрийгөө жолооны үнэлгээ гаргаж байхыг нь огт хараагүй гэсэн. Джеймиг цагийн өмнө цагдаагийн газарт өргөдөл өгч байх зур цагдаагийн газарт тэдний буудалсан буудлын хажуугийн зочид буудлын ажилтан ирсэн байж. Тухайн ажилтан нь буудлынхаа цэцэрлэгчээр ажилдаг нэгэн байсан бөгөөд өглөө ажилдаа 7 цагт ирээд хэн нэгний цогцыг олсон талаараа мэдэгдэж ирсэн нь тэр байсан байна. Энэ хоёр мэдээлэл цагдаагийн газарт зэрэг шахуу ирсэнд тэд эхлээд алга болсон жуулчны эхнэрт хэлэлгүй. Өнөөх цогц олдсон гэх буудалд очиж нас барсан хүний биед байсан бичиг баримтны зургийг аван Джеймигээс асуусан нь энэ байж. Алга болсон гэх жуулчин хажуугийн буудлаас олдсон цогц хоёр нэг хүн гэдгийг ойлгосон цагдаа нар энэ талаар эхнэрт нь хэлсэн юм. Эхнэр Джейми уг мэдээллийг сонсож цочирдож шоконд орсон байна. Цагдаа нарын тогтоосноор Элайшагийн цогц зэрэгэлдэх зочид буудал болох Sunset Royal Beach гэх зочид буудлын тусдаа барилга болох арга хэмжээ болдог заалны ажилчдын бие засах өрөөний цонхонд тэглэстэй. Дотроос нь гарах гэж байгаад гацаад нас барсан мэт байдалтай байсан юм. Тэр өглөө цагдаа нар нөхрийнхэн цогцыг эхнэрт нь үзүүлээгүй бөгөөд цагдаа нарын авсан цогцны зургаар тэр нөхрийг өгж таньсан байна. Джейми тухайн үед нөхрөө харахыг хүссэн ч Мексикийн цагдаа нар зөвшөөрөөгүй гэжээ. Тэр дараагийн хэдэн өдөр цочрол хямралын байдалтай байсан гэсэн ба гэр бүлийнхэн болон ойр дотных нь уцаар ирж байсан юм. Хэд хоногийн дараа цагдаа нар Джеймид ямарч гэмт хэргийн уулмөр олдоогүй гэж мэдгдсэн байна. Цагдаа нарын хэлснээр тэр орой нөхөр нь угаалгын өрөөний цонхоор гарах гэж байгаад санамсаргүй гацаж нас барсан байх гэжээ. Эдгээр явдалтай зэрэгцэн Джеймигийн хадам аав буюу Элайшагийн аав Канкунд ирсэн ба
Тэр Элайшаг тухайн шөнө хажуугийн зочд буудлын руу орж тэндээ хүн амархан олоод орчих боломжгүй ажилтны цоочтой байдаг угаалгын өрөө рүү орж тэндээсээ хүн багтахааргүй маш жижигхэн цонхоор яагаад ч юм гарах гэж зүтгэж байгаад гацаж нас барсан гэх таамаглалыг маш ойлгомжгүй үнэмшилгүй таамаг гэж нэрлсэн байна. Үнэхээр л тэр цонх тун жижигхэн байсан бөгөөд хаашаашаа 30 гаруй сантиметр байжээ. Сануулсан хэлэхэд хохирогч 10 гаруй жилийн ажлын туршлагатай мэрэгжлийн гал сөнөгч байсан ба ажлын онцлог шаардлагаар бэйболтрийн хувьд ч тун бэлтгэлтэй өв тэгш хөгжүүлсэн хүн байсан юм. Түүний эхнэрийн мөн хийснээр нөхөр нь тэр цонхоор өөрийгөө багтна гэж яасан ч бодохгүй байх байсан. Үүнд ямар нэгэн 3 дахь этгээдүүд холбоотой гэж үзжээ. Хэд хоногийн дараа цагдаа нар нөхрийнх нь цогцыг үзүүлэхийг зөвшөөрсөн байна. Эхнэрт нь болон аавд нь Элайшагийн цогцыг үзүүлсэн ч цогцны зургийг авахыг нь хоригдсон гэжээ. Харин хэсэг хугацааны дараа цагдаагийн газар руу дагалдаж явсан зочид буудлын ажилтан Жейми тандан зураг авмаар байвал мөнгө өгөх хэрэгтэй гэсэн ба зураг тутамд $100 өгвөл болно гэсэн байна. Энэ үйл явдалд хэдийгээр гайхсан ч өөрт байсан бэлэн $600 өгч зураг дарсан гэсэн юм. Элайшагийн цогцонд маш их хөхрөлт энэ тэндгүй байсаас гадна нэлийн газруудад нь урагдж зүсэгдсэн зүйл байсан бөгөөд зодуусн нь тодорхой байсан ч Мексикийн цагдаа нар тэгж үзээгүй нь хачирхалтай. Жейми өөрийн мөнгө төлж авсан нөхрийнхөө зургуудаа интернет орчинд ил болгосон ч манай сувг YouTube-ийн дүрмийн дагуу уг зургуудыг үзүүлэх боломжгүй байна. Тэгэхээр Мексикийн цагдаа нарын үзэж байгаагаар тэр цонхоор гарах гэж байгаад тэндээ гацаж амьсгал гарахгүй болсноор нас барсан гэж үүснэ бодит байдалтай зөрүүтэй байгаа юм. Үүний дараа эхнэр нь Элайшагийн нас барсан зочд буудлын тухайн өдрийн камерын бичлэгийг тэдэнд үзүүлэхийг хүссэн бөгөөд эдгээр камерууд нь маш олон зүйлийг тодорхой болгож өгөх байсан байна. Элайшагийн тухайн орой өртөж болох хэд хэдэн камерууд байгаа ба байшингийн гадна талд 2-3 камер, дотоод орчинд мөн төдий хэмжээний камер байгаа юм. Энэ хүсэлтэд тэд буудлын удирдлага болон цагдаа нарт өгөөд хэд хоногийн дараа маш ачин тайлбар авсан байна. Яг тухайн хэрэг гардаг өдөр Sunset Royal Beach буудлын камерууд тодорхойгүй шалтгаанаар ажиллагаагүй байсан гэсэн тайлбар юм. Мөн үүн дээр нэмээд уг буудлын ерөнхий менежер энэ хэргийг хачирхалтайч гэсэн золгүй явдлаас хэтрэхгүй гэж мэдээлэл гаргасан бөгөөд согтуудаа дур мэдэн зэрэгэлдэх зочд буудлын бүсэд нэвтэрч тэндээ золгүй байдлаар нас барсан гэжээ. Харин тэдний буудалсан Royalton Chic зочид буудалч гэсэн өөрсдийн хяналтын камерын бичлэгийг ил болгохыг хүсээгүй бөгөөд хэрэг явдал хажуугийн буудалд болсон. Манай камеруудад ямар ч зүйл бичигдэггүй гэх тайлбар хэлж бичлэгийг ар гэрээхэд нь өгөхөөс мөн татгалцсан байна. Энэ бүгд нь Элайшагийн гэрийнхний бодож байгаагаар зориуд хэргийн үнэн мөнийг нуун далдалж хаацалж буух хэрэг гэж үзсэн бөгөөд гэмт хэрэг эдгээр алдартай зочид буудлуудад гарсан явдал нь тэдний зочид буудлуудаас зогсохгүй. Аялал жуулчлалын хотыг нь харлуулах тул тэд хууль хүчнийхэнтэйгээ хамтран энэ хэргийг золгүй явдал мэт болгох гэж байна гэж бодож байгаагаа хэлсэн юм. Мэдээж тухайн хоттой гол орлого оруулдаг том буудлуудад гадны жуулчин бусдад хөнөөгдсөн бол жуулчид дээр тогтож буй уг хотод том цохилт болох нь тодорхой билээ. Энэ хэргийг Канкун хотын удирдлагууд дарж золгүй явдал мэт харагдуулж байгаа гэсэн таамаглалыг дэмжсэн баримтууд байгааг одоо хүргэе. Элайшагийн тэр орой гатсан байдалтай амьсгал хураасан гэх угаалгын өрөөний жижиг цонх нь гадна талдаа модон хаалтаар таглаастай байдаг байж. Харин Элайшагийн цогц олдох үед уг модон хаалт салчирсан. Цонхны дэргэд байсан юм. Энэ хаалт нь хэд хэдэн шүрэг боолтоор тогтож байсан. Түүнийг салахын тулд Элайшад ямар нэг багаж хэрэгсэл хэрэг болох байсан ч тухайн газраас тийм зүйл олдоогүй гэжээ. Түүнийг яаж игээд модон хаалтыг салгаж чадсан байлаа ч гэж бодсон. Гадна талаас энэ хаалт анзаарахдаггүй. Цаана цонх байгааг мэдэх боломжгүй гэж үздэг байна. Тэгэхээр Элайша уг цонхоор гаднаас нь ороогүй бол өмнө дурдсанчлан угаалгын өрөө нь зөвхөн ажилтных бөгөөд цооштой байдаг гэсэн тул ямар нэг буудлын ажилтнал нээж өгсөн эсвэл хамт байсан болж таарч байгаа юм. Цагдаа нар хохирчдын ар гэрээхэнд хэтвч болон түүний дотор нь байсан жолооны өнөмлөх, гал сөнөөгчийн ажлын өнөмлөх, мөн зэвсэг эзэмших зөвшөөрлийн өнөмлөх зэргийг нь хүлээлгэн өгсөн ч хэтвчтэнд байсан $100 өгөөгүй байна. Харин түүний банкны картууд нь хэвэндээ байжээ. Мөн хохирчийн өмсөж байсан хувцсыг нь хувьмын бүгд зэргийг нь эргүүлэн өгөөгүй гэсэн юм. Зочид буудлуудад болон цагдаагийн газарт явуулж бух хүсэлтүүд Мексикт байх Америкийн нэгдсэн улсын консулын газраар дамжих шаардлагатай тул Жейми нутагтаа оцсныхаа дараа камерынхаа бичлэгээ өгөхөөс татгалцсан зочид буудлын буюу өөрсдийн байрлаж байсан буудлын камерын бичлэгийг хүссэн хүсэлт өгсөн ч
Тэд 2 сарын дараа бичлэг өгөх боломжгүй ч уг камерын бичлэгээс зураг хэлбэрээр өгөх боломжтой гэсэн хариу авсан байна. Тэгэхэд эхнэр нь тухайн оройноос цогцолддог өглөөний 7 цаг хүртэлх бичлэгийн секунд бүрийн зургийг өгөхийг хүссэн хүсэлт илгээсэн гэжээ. Гэвч түүнд одог бус ямар нэгэн зураг ирүүлээгүй байгаа юм. Энэ хэрэг одоо хүртэл илрээгүй үлдэж байгаа ч Мексикийн тал тэр орой Элайжа Сноу согтож хяналтаа алдсан үедээ цонхоор гарахыг оролдож золгүй байдлаар тэндээ нас барсан гэж үзсээр байгаа юм байна. Жейми одоо 2 хүүхэдтэйгээ үлдсэн бөгөөд тухайн өдөр нөхөрт нь юу тохиолдсон талаар үнэн мөннийг олохыг хичээж байгаа юм. Уг хэрэгтэй холбоотой зүйлсийг эхнэр нь олон нийтэд ил болгосноор ихэнх хүмүүс нөхөр нь гадны нөлөөтэй зодуулж нас барсан. Дараа нь амьгүй болсон цогцыг нь цонх руу хийсэн гэж үзэж байгаа юм байна. Уг бичлэгийн талаар сан сэтгэлээ бичлэгийн доор бичиж хуваалцаарай. Удахгүй уулзцгаая. Баяр та.